Өнөөдрийн ёслолын үйл ажиллагаанд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн эрхэмсэг найз татагтай Эрдэмтэн судлаач та бүхэнд энэ өдрийн халуун мэндийг дэвшүүлье. Дэлгэр зуны нар хур тгшэрсэн энэ бэлэг цайхан өдөр бидний хувьд нэгэн бахархалтай сайхан үйл явдал тохиож байна. Учир нь өнөө хэмээс өнөөдөр бид нар энэ гэрэл цайхан өргөө танхимд халдвар тус өвчин, осол гэмтлийн шалтгаан, эрсдэлт хүчин зүйлсийн тархалтын үндэсний 4-р степ судалгааны тайланг хүлээлгүй өгөхөөр цуглаад байна. Манай өнөөдрийн ёслолын энэхүү арга хэмжээнд Монгол Улсын Засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн, эрүүл мэндийн сайд, эрхэмсэг хатагтай Саран Гэрэл, Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга, энэхүү судалгааны зохицуулах зөвлөлийн дарга Амар Жаргал, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сергей Диордиса, нар болон эрүүл мэндийн яамны газрын дарга нар, үндэсний статистикийн хороо, шинжилгээ ухааны академи, цагдаа гэрэнхэ газар, эрүүл мэндийн хөгжлийн төв, гэмтэл согос судлалын үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, улсын 1-р төв эмнэлэг, 2-р төв эмнэлгийн төлөөллүүд, дарга нар, төлөөллүүд болон засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, эрүүл мэндийн байгууллага, судалгаа шинжилгээний байгууллагуудын удирдах ажилтнууд, мэрэгчлэгчнүүд, мөн энэхүү судалгааны удирдагч, зохицуулагчид, Эрдэмтэн судлаачид хүрэлцэн ирснийг танилцуулахад таатай байна. За, хүндэт зочид та бүхэндээ Уртын дууны тансаг аялгуу Сэрүүн сайхан хангаа Монгол Ардын дуугаар соёлын тэргүүний ажилтан нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Оюун Эрдэн үндэсний урлагийн их театрын хөөмөж Морин Хуурч Зоригт Баатар нар айдууны мэнд өргөн таалан сорихно. Сэрүүн,
За Монгол ордын үртэн сайхан дуугаар бидний сонирыг мэдээсэн эрхэм морим хуурч дуучин нартай баярлалаа. Манай өнөөдрийн ёслолын арга хэмжээг нээж өгнө хэмээ Монгол улсын засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн, эрүүл мэндийн сайд эрхэмсэг хатагтай Саран Гэрэл таныг хүндэтгэлийн тайд давтсан дурж байна. За үнэхээр саяны сайхан уртын дууны дараа баяр наадам маань ирж байгаа чинь шиг тийм сайхан сэтгэл төрж шүү. Ер нь Монгол хүний уст сэтгэл хөдлөхөр сайхан дуу хор сонслоо, сайхан байна. Өнөөдөр олон сайхан үйл явдал болж байна. Дөнгөж сая бид бас 20-р сараас хойш өвөт хаалгаа барьсан байсан улсын драмын театрт манай эрүүл мэндийн салбарынхан цуглаж 400 ажилтан маань орон сууцаа хүлээж авсан. Мөн одоо 20-р сараас хойш дуу хоргүй байсан тэр танхимын жаврыг үргээсэн бас ийм сайхан үйл явдал боллоо. Тэгээ өнөөдөр манай Blue Sky гэсэн тэр бүр энэ дуу хор ихшгэлээг утсан байхаа гэж бодож байна. Өнөөдөр манай эрүүл мэндийн салбарын төвхөнд бас л одоо чухал үйл явдал болж байна. Энэ STEP судалгаа гэдэг манайхан мэдэндээ бид нэр 2005 оноос хойш 4-5 жилийн одоо зайтай тогтмол хийж байгаа. Энэ бол бид тэр болгон бас ухаж бодохгүй байгаа болохоос шиш эрүүл мэндийн салбарын бодлого үйл ажиллагааг тодорхойлсон ийм суур болж байгаа юм. Бид ямар асуудал дээр илүүтэй анхаарах юм? Ямар асуудал дээр одоо санхүүжилтэд илүү төлөвлөх үү? Эрүүл мэндийн салбарын гол бодлого чиглэл юу байх вэ гэдгийг тодорхойлсон ийм том ажил байдаг. Энийг манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийнхэн маш чадварлаг хийж зохион байгуулсаар ирсэн ийм туршлагатай дэлхийн түвшинд хийдэг гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллага үнэлж байгаа. Томоохон ажил, томоохон санхүүжилт шаарддаг цар хүрээ маш өргөнтэй. Тийм учраас бол санхүүжилтийг эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамтарч гаргасан. Манай доктор Сэргэй бол үүнд одоо гар бие оролцож, за үүнийг бол зайлшгүй яаралтай хийх шаарлалтай. Монгол улс бол энэ судалгаагаа хийж заньсан. За энэ судалгааныхаа одоо тооцоо судалгаан дээр үндэслэж бас үйл ажиллагаагаа тодорхойлдог ийм одоо сүү орнуудын нэгэ гэж биднийг үнэлдэг. Тийм учраас бол доктор Сэргэйдээ биднийг одоо энэ судалгаагаа хийх юм өргөн сайхан боломж олгосонд танд эрүүл мэндийн салбарын нийт ажилтнуудынхаа өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. За ер нь бид хавдрыг ихээхэн ярддаг. Мэдээч хэрэг бол хавдар одоо бидний дунд бол их байгаа. Ганцхан Монгол улсад биш, дэлхийд ч гэсэн хавдрын өвчлөл бол их байгаа. А түүнээс гадна эрүүл мэндийн салбар гэдэг бол бас ганцхан хавдар биш л дээ. Олон чиглэл байгаа. Тэр дундаа нас баралтын тэргүүлэх шалтгаануудыг та бүхэн маань бол бид надаар хэлүүлдэггүй мэднэ. Зөвхөн Монгол биш, дэлхийд дээр одоо нас баралтын тэргүүлэх шалтгаан нь зүрх сэтгэлийн өвчин болж байгаа. 2-дугаард хорт хавдар, 3-дугаард осол гэмтэл гэдгийг та нар маань мэднэ. Тийм учраас бол энэ нас баралтын тэргүүлэх шалтгаан болж байгаа. Тэр дундаа Монгол улсад нас баралтын одоо шалтгааны 77% эзэлж байгаа. Халдварт бас өвчний чиглэлд Монголын төр эрүүл мэндийн салбар энэ чиглэлээр ажиллаж байгаа байгууллагууд ямар одоо бодлого чиглэл баримтлах уу? Ямар асуудлыг шийдвэрлэх уу? Хүний нөөцийн тухайд, тоног төхөөрөмжийн тухайд, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухайд, хүртээ хэмжээний тухайд гэдэг олон асуудал байгаа юм. За энийг одоо тооцоо судалгаа хийж гаргаж ирлээ. Одоо бол ямар дүн гарсан бэ? Өмнөх судалгаатай харьцуулахад өнөөдөр байдал дээрдсэн үү, дордсон уу? Бид цаашдаа яах вэ гэдгийг өнөөдөр манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эмч, мэрэгжилтнүүд, эрдэмтэн судлаачид бидний урдаа барьдаг судалгааны тэргүүлэх ажилтнууд та бүхэн маань бидэнд өнөөдөр үгээ хэлж, эрүүл мэндийн яамны одоо гол ажилтнууд, гол удирдлагууд ирсэн байгаа. Түүнээс гадна гэмтэл согс судлалын үндэсний төв 3-р эмнэлэг, 1-р эмнэлэг, 2-р эмнэлэг өөр одоо бусад эрүүл мэндийн байгууллагын бүх төлөөллүүд байгаа. Тэгээ бид бол ингээд та бүхнийхээ энэ танилцуулгаас цаашдынхаа үйл ажиллагааныхаа төлөвөөг бол тодорхойлно. Тэр дундаа өнөөдрийн энэ STEP судалгаа маань бол ямар онцлог үед болж байна гэвэл улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуул болж өндөрлсөн. За сонгуультай холбоотойгоор Монгол улс төсөвтэй бол өөрчлөлт хийж, тодтогтол хийх ийм торгон мөчд болж байгаагаар онцлогтой. Эндэд бид нэг STEP судалгааныхаа үр дүн рүү чиглэсэн за бодлогын болон санхүүжилтийн бусад арга хэмжээнүүдийг авах одоо өмнө батсан төлөвлөгөөн дээр өөрчлөлт хийх, дахин төлөвлөлт хийх ийм боломжийг бүрдүүлсэн үед та бүхэн маань цагаа олж энэ судалгаагаа дуусгаж
судалгааныхаа дүнг танилцуулж байгаа бол би олзуурхаж байна. Ингээд Нарантуя доктороор ахлуулсан нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, төвийн хамт олон дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчийн газар, эрүүл мэндийн яам, за бусад эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд та бүхэндээ энэ сайхан удаа судалгаа хийдүүлээ. Маш тухлан сууж, маш анхааралтай сонсож ингээд үйл ажиллагааныхаа цаашдын чиглэлийг тодорхойлъё. Энд одоо гол байр суурь эзэлж ажилласан та бүхэндээ нараа дарга ахлуулсан багийн хамт олонд чин сэтгэлийн тодорхой гүн хүндэтгэл илэрхийлж байгааг хүлээн авна уу. Баярлалаа. Өнөөдрийн арга хэмжээгнээ зөвхөлсөн Сарангэрэл сайдтай баярлалаа. Дараагийн нэгт үг хэлэх эрхэм хүнээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сергей Дьордица таныг урьж байна. Honorable Minister Sarangirel, colleagues of academic and public health institutions, directors of Ministry of Health, Director General Dr. Narantuya of the National Health Center for Public Health, distinguished guests and colleagues, good afternoon. But first of all, I want to start my speech not from the official text, but saying my great congratulations to Minister of Health Sarangirel for being again elected as a member of parliament. And I, why I'm saying also WHO should be very much natural, but I work with you for more than almost 3 years. And during your work, you provided very great leadership of the public health of Mongolia by starting this very important initiative. I remember this day when we started to work on the health insurance strengthening. And this initiative was really like some foundation of others, success of other public health program, of moving them forward, including program of control of non-communicable disease in this country. Сарангэрэл болон энэхүү үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн бүх зочид төлөөлөгч та бүхний үчийн өдрийн амгланг айлтгаж байна. Тэгээд би албан ёсоор үгээ уншиж эхлэхийн өмнө сүүлийн 3 жил хамтран ажилласан Сарангэрэл сайдтай бас Монгол улсын их хурлд дахин нэр дэвшиж ялсанд нь баяр хүргэж эхэлмээр байна. Тэгээд энэ хугацаанд хамтран ажиллаж байхад маш их олон санаачлалыг амжилттай удирдан хэрэгжүүлж чадсан учраас би онцгойлон талархаж явд юм а. Хэдийгээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага төвийг сахисан байх ёстой ч гэсэндээ би энэ үгийг зайлшгүй хэлэх ёстой гэж бодож байна. Тэгээд таны санаачлалаар эрүүл мэндийн даатгалын тогтолцоог бид нэр бол шинэ төвшөнд бол гаргаж чадчихж байгаа. Тэгээд энэ нь бол олон санаачлалын эхлэл байсан юм а гэдгийг хэлмээр байна. And from the other hand, we are working now in a very difficult time, time of COVID. COVID, when the Mongolia really demonstrated great success for the region and for the world of being very early putting in place protective measures which protected the country from any importation of unnoticed importation of coronavirus, and we never have local transmission. Түүний зэрэгцээ бид бас дэлхийн хэмжээнд дэгдээд байгаа энэ COVID-19 вирусын цартахлын үеэр ажиллаж байгаа учраас онцгой юм сорилттой үе бидэнд тохиож байгаа ч гэсэндээ Монгол улс зөвхөн бүс нутагт үдийгүй дэлхийн хэмжээнд тэргүүлэн сайн ажиллаж нэгч одоо вирусын тохиолдлыг дотооддоо алдахгүйгээр барьж чадсан юм. Энэ нь болохоор яг урьдчилан сэргийлэх энэ хамгаалтын арга хэмжээ маш өндөр үр дүнтэй хэрэгжүүлсний үр дүн юм аа. But we had to all work together, and unfortunately, some of us had to pay some price for being safe from COVID. And we understand that during COVID, the physical inactivity grew and the risk of non-communicable diseases growing. So this is very timely now to discuss how the program will forward
move for the future, because our future will not be the same during COVID as it was before. We need to find the way how to work in the new normal, which we are speaking new normal, how still to be healthy, what we need to do alternatively to prevent and still work and improve our communicable disease and non-communicable disease control programs. Хэдийгээр бид энэхүү вирусны халдварт өвчнийг тархахгүйгээр барьж чадчихж байгаа гэсэн дээр халдварт бас өвчний тархалт бас өндөр байгаад бид нэр бол анхаарлаа яах аргагүй хандуулах ёстой. Мөн цар тахлын үеэр болсон өөрчлөлт бол дэлхийг нэг мөрс өөрчилсөн байгаа. Тийм учраас цаашдаа энэ COVID-19-ийн дараа үүсэж байгаа шинэ нөхцөл байдалд бид нэр яаж ажиллах ёстой юм бэ гэдэг арга барилаач гэсэн дээр тогтох ёстой юм аа. I'm very recently traveled around the Mongolia, and I visited different primary healthcare institution and the family health center and some health center, and I was very much impressed that government put a lot of efforts to ensure that together with COVID-related program, COVID-related services to protect people from being infected in the health facilities. At the same time, government put a lot of attention to increase and ensure that non-COVID essential services are continuing. For example, we know that there is some reprofiling of the budget packages for primary health services and size of facilities, increasing the support for outreach visit, for home visit. And this is very important. And this is exactly this new normal, how we need to deliver non-COVID essential services during the COVID time. Тэгэхээр би бас саяхан анхаарчны төсөн зөвлөгөө үзүүлж байгаа байгууллагуудаар зочилж бас ажилтан танилцлаа. Тэгээд энэ үеэр надад юу харагдсан бэ гэхээр Монгол Улсын Засгийн газар зөвхөн ковидын эсрэг арга хэмжээг хэрэгжүүлээ зогсохгүй бас ковидтэй холбоогүй бусад өвчний эсрэг ч гэсэндээ арга хэмжээг эрчимжүүлэн явуулж байгаа сайшаалтай байна. Тэгэхээр одоо энэ шинээр үүсэж байгаа нөхцөл байдалд бол энэ төсийн одоо өөрчлөлт оруулж анхны төсөмж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагууд мань аль болохоор гэрийн эргэлт аль болохоор хамт олонхын дунд төсөмж үйлчлэгээ үзүүлэх чиглэл рүү хандж байгаа ч гэсэндээ энэ шинэ чиглэл шинэ өөрчлөлтийн эхлэл болсон байна. And the main cornerstone of future capacity of the country to deliver a successful NCD prevention and control program is strengthening capacity of primary health care. And here I really again appreciate Minister Sarangrel, your leadership in by attending the 30 year celebration of Astana Declaration in supporting new primary health care initiative and following you back on the country together with our regional director, Dr. Takeshi Kasai. You also introduced new initiative in Mongolia, Mongpen NCD Control and Prevention Project, which we believe will be expanding, and we want to count on your future leadership in this regard. Алио өвчний эсрэг тэмцэлт бол анхаарчны төсөмж үйлчлэгээний байгууллагад гол үүрэг гүйцэтгэх учраас эдгээр байгууллагын чадвархийг бэхжүүлэх нь бол онцгой ач холбогдолтой юм аа. Цаашид ч гэсэндээ энэ үйл ажиллагаанд бол анхаарлаа хандуулах ёстой байгаа. Тэгээд Саран гэрэл сайд та бас Астанад болсон энэ анхаарчны төсөмж үйлчлэгээний чиглэлэрх энэ олон улсын тунхаглалын 30 жилийн ойн арга хэмжээнд оролцсон бас талархлаа илэрхийлж байна. Мөн бүсийн захирал Такаши Касайтай хамтран халдвар тус өвчний эсрэг тэмцэх Монтен санаачлагч гэсэндээ Монголсад хэрэгжүүлэхээр ихлүүлсэн бас талархлаа илэрхийлж байна. And finally, this survey, I don't want to repeat what you said about purpose of the survey, which give us great guidance for future program planning. And the most important, I appreciate it that you mentioned the budget for the future program, but also I appreciate that this survey made overall possible by joint effort of WHO and also
Ministry of Health funds allocated for this survey with your personal leadership of this health promotion funds, which help this survey to be timely conducted and finalized. Эцэст нь бас энэ хүү судалгааны чиглэлээр сайдын хэлсэн үгийг бас тагцуулахгүйгээр хэлгийчээ. А зорилгын хувьд бол мэдээж энэ ирээдүйд хэрэгжих заяа хөтөлбөр төлөвлөгөөт ажлуудд бол зайлшгүй ач холбогдолтой тоон баримтуудыг бол гаргаж байгаа судалгаа байгаа. Тэгээ Монгол Улсын Засгийн газар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтраад өөрөө санхүүжүүлж хийсэн судалгаа учраас маш онцлог бөгөөд өндөр ач холбогдолтой. Тэгээд энэ ажлыг бас санаачлан хэрэгжүүлсэн сайдд нь талархаж байна. And we were very much honored to work, as you said, with the staff of the National Center of Public Health, who are really can be like center of excellence in this on international level, together with different staff and consultants of international organization and mission, which WHO try to supply from different level of headquarter and regional office. So I congratulate for this, and I want to continue and listen to and hear for the result of this survey. Thank you very much. Дүрслэх сайдын хэлсэнчлэн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөн ч гэсэндэ олон улсын хэмжээний чанартай энэ судалгаа эрдэм шинжилгээний ажлыг бол хийж байгаа. Тэгээд Дэлхийн эрдэмтийн байгууллагын зүгээс төвөөсөө болон бүсийн офисоос ч гэсэндэ энэ хүл ажиллагаанд дэмжлэг үзүүлсэндэ баяртай байгаа. Тэгээ одоо яг таны хэлсэнчлэн энэ судалгааны дүнг сонсоход баяртай байх болно. Нээлттэй үг хэлсэн улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, эрүүл мэндийн сайд Эрхэмсэг хатагтай Саран Гэрэл болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сэргээд Ярдэ цанартаа баярлалаа. Одоо бүгдээрээ энэ хүү үйл ажиллагааны үндсэн хэсэг болох халдвар тус өвчин, осол гэмтлийн шалтгаан, эрсдэлт хүчин зүйлсийн тархалтын үндэсний 4-р степ судалгааны үр дүнгийн танилцуулгыг судалгааны удирдагч нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий захирал Ангаах ухааны доктор Наран Туя таныг илтгэлээр танилцуулахыг хүсэж байна. За та бүхэнд баярлалаа. За энэ хүү степс судалгааг үр дүн танилцуулахаас өмнө би хувийн зүгээс болон судалгааны нийт багийн хамт олонныхоо өмнөөс энэ хүү судалгааг бүхэл талаар удирдлага санхүүжилт бүхэл боломжоор хангаж өгсөн Эрхэмсэг сайд, Эрүүл мэндийн сайд Саран Гэрэл танд баярлалаа. Мөн техник арга зүй болон одоо санхүүгийн дэмжлэг үзүүлж үе үеийн судалгаан дээр дандаа л одоо энэ арга зүгээр хангаж биднийг дэмжиж зөвлөхүүдэрээ хангаж ажилладаг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч газар болон Сэргээд Ярдэ доктор танд бас их талархлаа. Мөн энэ судалгааны удирдах зөвлөлийн зохицуулах хорооны дарга, төрийн нарийн бичгийн дарга, амар жаргал дарга танаа болон мөн энэ зөвлөлийн гишүүдтэй бас их баярлаа. За мөн судалгааг үр дүнтэй хийж гүйцэтгэхэд бүхэл их хүч чадлаа дайшлан ажилласан нийгмийн эрүүл мэндийн төвийн хамт олондоо мөн судалгааны зөвлөхөр ажилласан Ангаах ухааны доктор профессор Алтай Сайхан, мөн Ангаах ухааны доктор Пэнг Туя, за энэ судалгааны ерөнхий зохицуулагчаар ажилласан өнрөө дарагдаа өнөр сайхан доктор, химийн ухааны доктор байгаа. Мөн одоо энэ шатлсан судалгаа, за үүнд бол 3-р шатлалыг хариуцж ажилласан академич Инх Жаргал, за мөн доктор Болроо нартаа, Болормаа нартаа чин сэтгэлээсээ баярласнаа илэрхийлж байна. Ингээд судалгааны үр дүнг товчхон танилцуулъя. Дараагийнхыг нь явах уу те? За. Би жоохон ингэж харж байгаа ч ярихгүй. Надад энэ өгдөг байна. Уучлаарай би ингээд зөксөж. За дараах нь явах та. Надад юм юу байна? Аа үе. Явахгүй байх юм. За энэ судалгаа хийх бид үндэслэл гаргаад судалгаагаа явуулаад үндсэндээ бид өнөөдөр хүлээлгэж өгж байгаа учраас энэ том зорилтуудыг бид нар биелүүлэх, энэ зорилтуудыг дүгнэх нотлохон цорилсан тоо баримтуудыг бид гаргаж өгч байгаа маа. За нүбийн 2030 оны тогтвортой хөгжлийн зорилтын 2025 он гэхэд халдвар бус өвчнөөс үүдэлтэй нас оролтыг 25%-аар бууруулнаа гэсэн мөн энэ дотор арх согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, давс тамхины хэрэглээ, за цусны даралт ихсэлт, тархалт чихрийн шижингийн тархалтыг бид нар та бүхэнд энэ тоон үзүүлэлтээр гаргаж өгөх юм аа, өгс юм аа. За нөгөө талаараа Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ийн
2023 дахь зорилтыг бид нар биелүүлэх энэ тоон үзүүлэлтийг бас та бүхэнд бид нар гар дээр өргөн барьж байна. За мөн Монгол Улсын Засгийн Газраас 2017 оны 289-р тогтоолороо энэ халдвар тус өвчнөд тэмц үндэсний хөтөлбөрийн 3-3 нэгт заасан энэ степс судалгааг хэрэгжүүлж хамтрагч талуудыг нотлохон цорилсан баримтар хангаж өгнө гэсэн энэ зорилтыг бид өнөөдөр биелүүлээд та бүхэнд тайлангаа хүлээлгэж өгч байгаадаа бол баяртай байна. За энэ судалгааны ач холбогдол бол үгээр хэлхийн аргагүй. Ягаад гэвэл өмнө бид 2005-13 онуудад бол өхний 3 судалгааг хийдсэн байсан. За энэ судалгааны үр дүнгуудээр бид нар амьдралын буруу өвчлөөс үүдэлтэй өвчнөө сэргийлэх ханах энэ үндэсний 2 дахь хөтөлбөр, 2 дугаар хөтөлбөр, давсны хэрэглээг бууруулах үндэсний стратеги, төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого, халдвар тус өвчнөдтэй тэмцэх үндэсний хөтөлбөрүүдийг энэ өмнөх судалгаануудын нотлон дээр суулгаж ол гаргасан. За дөрөвдүгээр энэ судалгааны үр дүн дээр түрүүний миний хэлдэг энэ зорилтуудыг бид биелүүлж одоо ялангуяа бид нар энэ халдвар тус өвчний бүртгэл мэдээлэл тандалт хяналт шинжилгээ үнэлгээний зорилтыг хангах шаардлагатай тоо баримттай болж байгаа. За нөгөө талаараа бид нар степс судалгааны талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг биелүүлж одоо энэ тандалт судалгааны сүлжээнд улсын дэлхийн түвшинд бол хамрагдах юм боломжтой болсон юм а. За энэ судалгааны онцлог нь юу байв? Энэ судалгаа бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүс дотроо одоо 4 удаа энэ степс судалгаа хийсэн ганц орн байдаг. Тэр нь бол. За мөн эрүүл мэндийн яам бай засгийн газар би дааж энэ судалгааныг санхүүжүүлсэн. Ягаад гэвэл өмнөх 2013 оны судалгаанууд бүгд бид нар олон улсын байгууллага донорын хөрөнгөтэйгээр хийдэг байсан. А одоо бол энэ сай судалгааны 3/2-ыг засгийн газар өөрөө санхүүжүүлж улам цаашдаа бол би дааж Монгол улс өөрсдөө санхүүжүүлж явах ёстой гэдэг юм чим зөвлөмжийг өгч байгаа. Үнийг бол бид нар хийсэн юм судалгааллоо. Нөгөө талаараа Монгол улс анхудаага бүс нутгаар энэ тархалтыг судалж үзлээ. Өмнө нь бол дандаа зөвхөн хөдөө орон нутаг хот гэсэн хоёр л юм төвшөнд үндэсний төвшөнд гэж судалдаг байлаа. За артерийн гипертензийн буюу цусны даралт эксэлтийн шин босох төвшнөр тархалтаа бид нар гаргалаа. За бодисын солилцооны хам шинж мөн тосхурын жирэгнээний тархалтыг анхудаа энэ судалгаагаараа бид нар суур тоо болгон гаргаж өглөө. За судалгааны 3 дугаар шатлалд оролцогсод за бараг 100% гэж хэлж олно да 98% цус шээсний шинжилгээг бид нар хамрууллаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын E-Steps програмын орчинд өөрийн орны онцлог тохирулсан мэдээллийн баазыг бол бид нар үүсгэлээ. За мөн хот суурин хөдөө орон нутгийн энэ нийгмийн эрүүл мэндийн ажилтнуудыг бид степсийнхаа судалгаанд оролцуулж газар дээр нь нутаг дээр нь ажлын байран дээр нэгсэндээ судалгааны аргачлал сурглаа. Тэгэхээр дараа дараагийн 2024 он ч юм уу дараа дараагийн судалгаануудад ингэж төвөөсөө илүү тавхаасаа илүү орон нутгийн одоо судлаачдыг бид нар ашиглаж хийх нь илүү их үр дүнтэй болохыг бол харуулсан юм том судалгаа боллоо.